Монгол Польшийн харилцаа бол их эртний түүхтэй. Ялангуяа соц үед, социалист нийгмийн үед бол Польшууд Монголд нийгмийн чиглэлээр, соёлын, геолог, палеонтолог, шинжлэх ухааны чиглэлээр маш их ажиллаж байсан. Бас аж үйлдвэр бүтээн байгуулалт дээр оролцож байсан. Тэгээд одоо энэ хүн хоорондын улс төрийн соёлын түүхийн харилцаа нь бол маш эрчимтэй хэвээрээ байна. Нэг анхааруулжтай зүйл бол бид нар үүнийг эдийн засагжуулах, улам их эдийн зэрэгэлдээ нэмэгдүүлэх шаардлагатай байна. Яагаад гэхээр гурав дахь хөршийн бодлого гэж бол Монгол улс баримталдаг. Тэгээ гурав дахь хөрш Европын холбоонд бол гурав дахь хөршийн томоохон төлөөлөл Польш улс мөн. Тэгээд урд нь бол дандаа юм шинжлэх ухааны хүний мэргэжлийн хүсэл сонирхол дээр тулгуурласан энэ геологийн судалгаа дээр ажилладаг байсан бол одоо энэ судалгаагаа хамтарсан байдлаар хайгуул хийж хамтарсан томоохон төсөл хэрэгжүүлэх, зэсийн, мөнгөний, ховор металлын энэ дээр хамтарч ажиллая гэдэг энэ одоо санаа уриалгыг бол Польшийн талдаа нэлээд ярьлаа. Тэгээ Монгол улсын жижиг одоо гэдэг зах зээл биш, бүгд найрамдах Хятад ард улс гэх том зах зээл байна. Ингээд энэ бүс нутагт бол уул уурхайн бүтээгдэхүүн дээр бол хамтарч ажиллах бол шаардлага хэрэгцээ орон зай бол их том байна. Хоёр дахь нэг чухал зүйл бид нар хөдөө аж ахуй. Тэгэхээр хөдөө аж ахуй бол Польш улсын Европын холбоонд бас тэргүүлэгчдийн нэг, ер нь дэлхийд ч бас тэргүүлэгчдийн нэг. Хөдөө аж ахуйн тоног төхөөрөмж, тэгээ хөдөө аж ахуйн одоо үр тарианы үр тариаг сайжруулах, тэгээ малын чанарыг сайжруулах, эрүүл ахуйн талаар маш их зүйл бол Польшид байгаа. Энэ чиглэлээр бас Монгол улсад хамтарч ажиллах, хөгжүүлэх, жижиг оврын өрхийн хэмжээний сүү боловсруулах тоног төхөөрөмжүүд, тэгээд бас төвлөрсөн фермийн аж ахуйн технологи гэдэг Монголын онцлогт таарсан байдлаар нэгдүгээр технологи тоног төхөөрөмж нийлүүлэх, хоёрдугаарт зарим машин механизмын үйлдвэрлэлийг Монголд оруулж ирж хамтарч хийх. Тэр машин механизм бол бас хөдөө аж ахуйд их өргөн дэлгэр хэрэглэгддэг. Ийм зүйлсийг бол нэлээд анхаарч байна. За, гурав дахь нэг маш чухал зүйл бол Монголын уламжлалт анагаах ухааны эмийн болоод эрүүл мэндийн үйлчилгээний одоо аль хэзээний Польшууд танил болоод тогтцсон юм үйл ажиллагаа бол явагдаж байгаа. Тэгэхээр энийг цааш нь дэлгэрүүлэх, Европын холбоо болоод дэлхийд Монголын уламжлалт анагаахыг дэлгэрүүлэхэд бол энэ Польш Монголын харилцаа маш чухал гүүр болж байна. За, тэгээ энэ жил бол ялангуяа Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг гарлаа. Уламжлалт анагаах ухааныг хөгжүүлэх тухай. Тэгэхээр энэ зарлиг гарснаас хойш уламжлалт анагаахын салбарын хүмүүст бол бас их хүлээлт үүслээ. Бид нар улсын хурал дээр их том хэлэлцүүлэг зохион байгууллаа. За, тэгээ саяхан бас засгийн газрын тогтоол гарлаа. Тэгэхээр энэ тогтоолыг одоо энд байгаа уламжлалт эмч нартай танилцуул ерөнхийлөгчийн зарлигийг гардуулж өгөх энэ үйл ажиллагаа сая сайхан боллоо. Монголын уламжлалт анагаахын эмч нар бол нэгдүгээрт хүний сайн сайхны төлөө одоо үйлчилгээ үзүүлж байгаа. Хоёрдугаарт энэ бол Монголын соёл, монголчуудын одоо оюуны баялагын төлөөлөл болж дэлхийн нийтэд одоо Монголын нөгөө гурав дахь хөршийн бодлого чинь жинхэнэ бодитой хүн хоорондын харьцаагаар хэрэгжүүлж байгаа ийм хүндтэй хүмүүс. Тэгэхээр энэ ажил дээр бол төрийн бодлогын дэмжлэг бол хэрэгтэй. За, ингээд ерөнхийлөгчийн зарлиг гарсан. Араас нь эрх зүйн орчин дээр бол улсын хурал ажиллана. За, тэрний бас төлөөлөл болоод улсын хурлын гишүүдийнхээ хамтаар бид нар энэ арга хэмжээнд оролцлоо. Тэгээ энэ удаагийн айлчлал дээр улсын хурлын гишүүн Ганмаа, Үүрийн Туяа, Жангабэл гээд тэгээ Золжаргал надтай хамт ингээд дөрвүүлээ айлчилж байна. Айлчлал бол маш богино хугацаанд маш их зүйлийг амжууллаа. Элчин сайд маань бол маш эрч хүчтэй элчин сайд Оюун дээр бол зохион байгуулалт хийж бас манлайлж ажиллалаа. Тэгэхээр бид нар олон одоо улсын хурлын Польшийн парламентын байнгын ороод тэгээд дэд сайд нар, парламентын дэд спикер гэдэг ингээд маш их уулзалтуудыг хийлээ. Дээрээс нь хөдөө аж ахуйн тоног төхөөрөмжүүд, уул уурхайн тоног төхөөрөмж, Польшийн бас томоохон зэсийн нүүрсний далд уурхайн гүний техник тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг, бизнес хийдэг энэ бүс нутгуудаар нь бас явж байна.